Сайн байцгаана уу? Номын ертөнц клубын гишүүн Анажин байна. Өнөөдөр бидэнтэй амтны тухай 50 номын гişгт гэх номыг уншсанаа танилцуулахаар Анажин маань хүрэлцэн ирсэн байна. Анаж өөрийгөө дэлгэрэнгүй танилцуулаарай. Цэлмэг дижитал сургуулийн 5 ангийн сурагч Анажин байна. Номын 50 номын уралдаанд оролцсон мэдрэмж сэтгэлээсээ хуваалцаач. Ном уншаад зураад тэмдэглээд тайлан тавих надад сонирхолтой байсан. Одоо тэгвэл хоёлаа өнөөдөр ярих номныхаа талаар ярив. За гişгт гээд номыг уншсан үүнийхээ үйл явдлыг багхан бидэнтэй хуваалцаач. Болор Эрдэнэ гээд нэг охин байсан. Тэр нь болохоор маш хатуу амьдрал туулаад явж исэн. Тэгсэн чинь ингээд амар цэргийн нохоо ингээд хатуу ингээд амьдралд бас байсан. Цэргийн нохоог аавынх нь ингээд ажлынх нь найз нь ингээд авчирсан. Тэгээд тэр хоёр яг адилхан амьдралтай байсан болохоор айгүй хурдан нөхөрлөж чадсан. Тэгээд би бинийгээ ойлгоод амар гоё яваагаад ижсэн. Тэгээд Болор Эрдэнэ маань болохоор ингээд 7 настай сургуульд орох гээд амар догтлоо цаг хугацаа ерөөсөө ингээд явж өгөхгүй байсан. Тэгээд зуны улирал дуусаад намрын улирал эхэлсэн. Намрын улирал эхэллээ сургуульд орохоор цаг хугацаа нүд ирэмхийн зур ингээд өнгөрцөн. Тэгээд нэг мэтгэж шинэ жил болоод мандрын нэг ингээд хин мэддэхгүй хулгайч нь ингээд хулгайлцаахгүй юу? Тэрийг ингээд хишигт барьж өгөхгүйд хутсан чинь ингээд нөгөө хулгайч нь баригдахгүйгээд нүдрүү нийлс шидэд 2-3 сар ингээд хараагүй болцсон. Хараагүй болоод тэгээд нэг өдөр хөвчээсэн чинь нөгөө ингээд нохоо буудаг хүмүүс эдэн штэ. Портертэй тэд нар ирээд ингээд буудаад аваа авцсан. Тэгээд харамсалтайгаар хишигт өнгөрснөөр энэ ном маань төгссөн. За чи зохиолчийн талаар мэдээлэл байгаа юу? Бага. За зохиолчийн талаар хуваалцаач. Манай Болор Эрдэнэ зохиолч маань болохоор өөрөө 1975 онд төрсөн 8 сарын 15-нд Улаанбаатар хотод төрсөн. Сэтгүүлч мэргэжлэр явдаг байсан. Одоо болохоор өөрийн чөлөөт уран бүтээлээр явж байгаа. Францад амьдардаг. Хичээгт номороо 2 удаагийн алтан медаль авч ирсэн. За энэ ном нь Болор Эрдэнэ зохиолчийн маань бага насны амьдралаас сэтэлсэн гэсэн тий. За тэгвэл энэ номноос чамд хамгийн таалагдсан хэсэг нь ямар хэсэг байсан бэ? Хамгийн таалагдсан хэсэг нь болохоор ингээд ямар ч гим хийгээгүй нохооны ингээд хулгайчаа барьж өгч жоохот нь ингээд нүдрүү нийлсэжсэн. Тэгээд ингээд 2-3 сар хараагүй болцсон. Тэр надад амар өрөөдмөр санагдсан. За тэгвэл дөрүүдийн талаар хоёлаа ярил л да. За чи яг гişгтийн талаар, туслах дөрүүдийн талаар ямар үүрэг гүйцэтгэсэн талаар нь бидэнтэй хуваалцаач. Болор Эрдэнэ хишигт хоёр ингээд хамгийн сайн нөхрөө ингээд анд нөхрөө олоод айгуу гоё найзлаад харин ээж аав нь болохоор Болор Эрдэнэийг ганцаардуулахгүй амар сайн нохоо анд нөхөртэй олгоод гоё ижсэн чинь нэг өдөр ингээд тэр нохоо нь ингээд тэнгэрийн оронд явцсан жоохон харамссан. Тэгвэл чамд хамгийн сургамжтай хэсэг нь энэ номон дээр аль хэсэг нь байсан бэ? Хамгийн сургамжтай хэсэг нь болохоор одоо ингээд аав нь ингээд хашаагаар орж ирээд Болор Эрдэнэ тэр хоёрыг тоглож байгаахыг хараад тэгээд аав нь уг нь хишигт тийм номхон тэмээ шиг ноолуулсан байхгүй юу? Тэгсэн чинь аавыг нь хараад ингээд амар догшроод ширүүн болоод тэгсэн чинь амар хуцаадсан болохоор аав нь энийг буучих хэл да гэдгсэн чинь бүр тогшин болоод хишигт тэрийг нь анзаараад Болор Эрдэнэ анзаараад хүзүүгээр нь тэврээд илээд тайвшруулад тэгээд өөрөөхөө бяцхан биеэр ингээд хамгаалсан. Тэгсэн чинь аав нь ойлгоод тэгэх болсон. Тэгээд тэр хоёрын хөрлөлийг хинч үгүй хийхээргүй ингээд найзуудынхаа төлөө ингээд би жинхэнэ найзууд нь болохоор найзуудынхаа төлөө өгөхөд ч бэлэн байдаг гэдгийг би ойлгосон. Чамаас нэг асуулт асууя. Яг аавтай ингээд одоо хишигт ингээд амар тогшоо ярьцдаг гэнэ. Яагаад тэр охинтой тийм амар зөөлөн ярьцдаг гэж бодож байна? Яг гэвэл хүн нохоотой яаж харьцсан, нохоо яг тэгж харьцдаг. Хэрвээ чи тэр нохоонд сайхан хандах юм бол тэр нохоо ч гэсэн чамд эргэлээ сайхан хандна. Хүнтэй яг ижилхэн гэсэн үг нэ. За тэгвэл чи бусад найзуудтай юу гэж хэлмээр энэ номыг уншаад? Энэ номыг унших юм бол та нар нохоог ингээд илүү их мэддэг, судалдаг, илүү их нохооны талаар мэддэг хүн болно шүү. Энэ номыг авч уншаарай гэж зөвлөмөр байна. За тэгвэл чамд уншихын өмнөх болон дараах сэтгэл чинь өөрчлөгдсөн үү? Өөрчлөгдсөн. Яаж өөрчлөгдсөн бэ? Би уншихын өмнө нохоог дандаа ингээд ямар нэг юмыг манж тэрийгээ ингээд гүйцэтгэдэг тийм нохоо гэж боддог гэсэн. Харин одоо болохоор нохоо болохоор хүний сайн анд нөхөр болдог, хамгийн сайн найз болдог, үрдийн мөнхийн найз болдог гэдгийг ойлгосон.
Тэгээ би бас нохооны талаар судлаад ингээд нохоонууд өөр байдаг, өөр занц нартай. Жишээ нь одоо ингээд найз, хамгийн сайн хулгайчиг барьдаг, хамгийн сайн тоглодог, хамгийн сайн эрхэлдэг гэх жишээний зөндөө олон зан чанартай нохой байдаг. Чи яагаад ном унших сонирхолтой болсон бэ? Би ягаад ном унших сонирхолтой болсон бэ гэхлээр манай ангиараа юм хөгжилтэй маягаар номыг уншиж тэмдэглэдэг. Одоо жишээ нь ингээд багаараа, ганцаараа, таваараа, дөрвөөрөө гэдэг одоо ингээд зураад гол хэсгийг л бичээд яг гол юмыг л бичээд одоо ингээд ярилцаад бүгд ингээд хийдэг. Ангийнхнараа уншдаг гэсэн үг үү? Тий. Номын санд нь ер нь унших гэсэн ном нь хүрэлцээтэй байдгүй. Хүрэлцээтэй байдаг. Тэгээд манай ингээд зарим хүмүүс нь өөрсдөө номоо аваад ирдэг болохоор бас хүрэлцдэг байж магадгүй. Гэхдээ манай номын санд болохоор бүр том номын сан болохоор лавдаг хүрдэг. Саяны одоо амтны тухай 50 номын уралдаанд ангийнхан чинь бүгдээрээ хамрагдсан гэсэн тий? Тийм. Бүгдээрээ яг амтан тус бүрийг судалж одоо оролцсон гэсэн чи ямар амтан судалсан бэ? Бүргээд баавгай, цагаан баавгай, бууга гэд тийм амтнууд судалсан. За дараагийн байгалийн экологийн тухай 50 номын уралдаан болно. Тэрэнд танаа ангийнхаа оролцох уу? Багш уг нь оролцсон л гэж яриад байгаа. Оролцсон л гэж яриад байгаа юм. Тий. За үеийн найзуудаа хандаж хэлэх үг байгаа юу? Найзуудаа та нар ном уншвал илүү ухаалаг бас үгийн баялагтай болно шүү. Ном сайн уншаарай. За баярлаа. За өнөөдөр бидэнтэй өөрийнхөө уншсан номын талаар ярилцсан ануучандаа баярлаа. Тэгээ хишигт гэдэг ном бол сургууль болгонд байдаг, сургууль болгонд унших хөтөлбөрт нь багтсан ном байдаг. Тэгээ хүүхэд болгон маань энэ номыг уншаарай гэж уриалж байна. За тэгээ дараагийн байгаль экологийн 50 номд хүүхэд та бүхэн оролцохыг хүсвэл доорх дугаартай холбогдно. Дараагийн дугаараар уулзцаая. Баярлаа. Баяртай. Баяртай.